За, юу байцгаана та, одоо сүүлийн үед нэг School Boy Runaway гэх нэг тоглоом тренд болоод байгаа. Би тэрийг татан та нарт хактай шүү. Татаж үзүүлнэ. За, одоо би та нартай хуваалцсан. Hacker School Boy Run Away. За, тэн доош олго. А, энэ Android Face.com дээр нь байгаа та. Аа, за, их юм ойлголоо, их юм ойлголоо. Их юм аа миний тархинд орчлоо. За, баярлалаа. Би татчих да. Тэр муу таныг зугтаж болох ч нуугдаж чадахгүй. Би энэ доор нь татчихсан байсан юм байна. Энэ таах юм байна. Би өмнө татчихсан. Тэгээд тэр устгаа. За. Чамд олигтой хүн сэрэг болно. За, татчихаа. Хамт гэж юу гэсэн үг? Би чамтай хамт явна. Үгүй, чи явахгүй. Чи нэмэр биш, нэрмээ суулгана. За. Татчихлаа. Татчихлаа. Тэр өөр бас нэг тоглоомууд mobile гэсэн наач Geometry Dash гэ энийг бас оргиор нь татах хүмүүс оргиор нь татахыг надаас гуйгаад байсан. За, энэ оргино шүү. За, ингээд тэгчээ Geometry Dash-ыг татъя хэдүүлээ. Ой, би энийг татчихсан. За, гэхдээ та нар зүгээр хуваалцъя. Саяныхыг ингэж татаж болдог юм болов Geometry Dash. Geometry Dash-ийг нэр ингэж татаж болдог юм болов. Манайхан За, Kyber Hacker Geometry Dash. Их чадварлаг бас их гоморхуу нэгэн байна. Тэдэнд хэн хэрэгтэй юм бол оо? Би ганцаараа хэрэгтэй. За, мэдэхгүй. Одоо биш. За, зүгээр одоо Бид хамтдаа агуу зүйлс хийсэ. Баяртай. Dash 2.1 2 зүгээр хайз тэгчээ 144 ап гэ. За, энэ шигээр тэгээд 243-ын татна. За, энэ дээр юу гараад ирж зайлуул. Зайлуул. За, downloading гэж байж байгаа. Ингээд downloading гэж гарч. За ёо. Тэгчээд одоо энэ ийшээгээ орж байгаа. Өө, юу эсвэл үгүй, ийшээгээ одоо ингэж орчоод 2.1 download гээд нэгэн цаашаа зайлуулад download anyway. За, ингээд татагдаж байгаа. За ёо. Энэ юмнууд устгахгүй миний утас яг вирустүүлнэ ш. Яг тэгнэ би яг мэдэж байна. За, ингээд хоёр Geometry Dash ингээд татаж байна. Install хийж байна. За, энэ одоо ингээд орсон. За, бай. Лайк болон sub дараарай. Тэгэхгүй бол зүүдэн чинь орно шүү..